Хүн болгон бас энэ сэдэв дээр бас нэлээн анхаарал хандуулж байгаа. Тэр нь юу гэхээр нэлээн их олон гол горхи ширгэсэн байгаа. За, манай газар нутгийн нэлээн их талбайг цөлжилт эзлээд эхэлсэн байгаа. За, тэр байгалийн цаг уурын гэхээсээ илүү хүний нөлөөллөөс үүдсэн уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой. Ялангуяа Монгол орны хувьд бол цөлжилтийн эрчим бол хурдсаж байгаа. Өмнөх 30 жилд 20-оос 30 км тэлсэн байна гэж харж байгаа бол ахиад дараагийн 20 жилд 150 км-ийн одоо радиустай ингэж тэлэх гээд байна гэсэн ийм судалгаанууд байгаа. За, хоёрдугаар асуудал дээр бол ус нэлээн олон гол горхи, тийм ээ, ширгэж гин. Гуравдугаар асуудалд бол уур амьсгалын өөрчлөлтөд бол хамгийн их нэрвэгдээд байгаа энэ ан амьтан ургамлын бүтэц, ялангуяа малын бэлчээрийн даац хэтэрсэн энэ үйл ажиллагаа маш их 49%-ийг бол эзлээд байна. Нэлээн олон төрлүүд бол зүүл ангиараа бас устан алга болж байгаа. Манай өв соёл маань өөрөө ерөөсөө л байгалиас хамааралтай байсан учраас байгалиа шинжиж амьдарч сурсан, өв соёлоороо дамжуулж байгалаа хайрлаж ирсэн, малынхаа бүтцийг тодорхой хэмжээнд барьж, тийм ээ, ямар хэмжээнд ямаагаа байлгах уу, ямар хэмжээнд хонио байлгах уу, үхрээ адуугаа байлгах уу, ямар газар, тийм ээ, хэдийн тоотой байх вэ гэдгээ өв соёлоороо дамжуулаад ингээ хайрлаж хамгаалж явж ирсэн. Тэгэхээр бид нар өөрсдөө энэ дээр маш их анхаарах хэрэгтэй болсон цаг үе дээр ирж байна. Дасан зохицъё, даван туулъя.